Guys, тэгэхээр өнөөдөр надтай хамт энэ гарчган дээр харагдаж байгаачлан гэрийнхэндээ авч харих ачаагаа бэлдэнэ. Биш ээ. Харагдаж байгаа чинь ер нь ачаагаа бэлдэж явж байгаа. Хувцсаа ер нь бэлдсэн байгаа. Тэгээд гэрийнхэндээ ямар бэлэг авах вэ гэдгийг одоо эгчтэйгээ уулзаж байгаад Донки ороод авна. Тэгээд бичлэгтэйгээ хамт байгаарай. За, эгчийгээ тосч авлаа. Манай эгч одоо ATM орно гэнэ мэдэхгүй. Шөөгөр эгчтэй байх хэцүү юм ааш та. Энэ манай аалзны бүлгэмийнхний зурагтай байна. За, тэгээд хаана гэх юм бол дахиад ийм кило болон түүний дүүтэй хамт зураг байна. Дүүхийн нэрийг мартчихаж. За, тэгээд энэ хоёрыг бол мэдэхгүй. Тэгээд энэ зүзүцэг гэсэн бол энэ ар талынх нь зураг нь ийм том байгаа. Урд талдаа болохоор ийм Сукунагийн амтай байгаа. Энд нэг юм галтаагаад харагдаад байх юм. Юу болцсон бэ? Нүрээ угааж л та. Шопинг хийж байхдаа бол бичлэг хийж явна гэж байдгүй юм байна найзуудаа. Одоогор Uniqlo-гоос нэг хэдэн хувцас авсан байна. За, бид хоёр нэлийн өлслөө баахан явж байгаа. Тэгээд одоо бид хоёр Burger King-ээс бургер авч идэж байна. Мэргэжлийн камер аймар гоё харагддаг юм байна. Баярлалаа. Тийм, би бас удахгүй камертай болж сошиал ертөнцөд хүч төрье гэж бодож байгаа. Дэмжээрэй манайхаа. За, одоо бид хоёр бургерэндээ цадсангүй. Тэгэхээр Солонгос хоолны газар орж дахиад хоол идчихээ. Тэгээд Донки ороод жижиг сажиг бэлгнүүд аваа. Тэгээ ер нь явъя те. Тэгээ өглөө 5-аас шууд онгоцны буудал руу явна. Вау. Би одоо хөлдүүрний идэх ёстой юм бах та. Энэ тирамисуг мэрэх ёстой байхаа шүү. Нэрээсээ тэгээд надад ийм хүрц шиг халбага өгсөн баха. Халбага хүртэл ийм хүрц шиг за. Тэгээд энэ хөлдүү. Нүүж чинь тий. Одоо наадахаа мэр мэрэг. Идчихгүй юм угаасаа. Одоо найзуудаа Донки руугаа явж шүү. Одоо Донки тэр дээр харагдаж байгаа. How much is this? This? Хин. Мэдэхгүй. Би чамтай зогч юм гэсэнсэн. Би одоо яг ухаа хоосорж байна. Жоохон мөнгө авч очиж байгаад нүрийн янзлуулъя гэж утсан. Онцлуулж монцлуулаад хууд юм шиг байна, хууд юм шиг. Оо, тийш. Итгэлийг алдаагүй. Тамирчны ялалт хямдхан олдоогүй. Olympic gold. Yes, Olympic gold. Окане. Kasego. Орера ва стар. Star, star, star. Kira, Kira, Kira. Орера ва стар. The next day. This bus is not smoking. 22.6. Би чи их гайгүй юм л байна. Чамдаа маань яг 22.6 23 дотор багцсан одоо энд нислэгүүд харагдаж байна. Хэдэн цагаас байлаа? Jeju Air гэдэг байгаа. Jeju Air илүү. Инчон руу явахаар чи Jeju Air те. Тэр 10 цаг 5 минутын бараг мөн баха. Одоо миний энэ цүнх бүр яг 5 хил. Миний саяны харсан чинь буруу юм байна. 9:30-аас хөдлөх нь байсан байна. Jeju Air биш, ямар юм гэлээ. Өөр нислэг байсан. Тэгэхээр найзуудаа Инчон airport дээр ирсэн байна. Одоо би энэ чи 7 цаг нислэгээ хүлээнэ. Oh my god. Airport бол нэг жил харагдаж байна. Инчоны airport. Би гэхдээ үснийхээ учрыг ердөөсөө олохгүй маа. Яа, борхоор шиг. Парам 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 парара. Эвгүй юм бэ? Парарагийн дотор нь зүгээр ийм байсан байх яг уу жинхнээсээ. Энэний ч нэр хэн бэлээ? Энэ баавгайны чинь нэр Пүби билүү? Хэн бэлээ? High five. Тэнд нэг өгүүлбэр шиг юм болоод байна. Одоо тийшээ очъё. Болоо болоо угаасаа эдгээр явж байгааг нь юу гэж хар. Guys, airport дотор Gentleman's дэлгүүр байна. Энэ нэг их ч өөдөөс хараад нүдээ нучуулаад байна. Гэтэ ийшээ ороод үзвэл юмнууд бүр аймар үнэтэй байгаа хаа. It's too expensive, right? Yeah, too expensive. We'll come back later. Or maybe when I get rich, they call up with me. Maybe they're gonna open up in Mongolia, yeah? Yeah. You're gonna be ambassador. Yeah. За одоо удахгүй онгоцондоо суугаад нисэх гэж байна. За тэгээ очоод уулзцгаая. Манай crew-ийн дуай. Three Angels vlog number one. Ямар юм? Three Angels. How was your feel in Japan? Yeah, actually 1 year, right? Yes, but Yeah. To be honest, I sleep only 2 hours and my brain not work. Sorry, guys. Wow. And I just feel happy now because my family come in Mongolia and they will be meet me. Wow, thank you. Yeah. Meet me. Yeah. And your What do you think, Sarah? I'm so excited to see my family and my boyfriend. Yeah. Wow. You rich, you know? Rich. Rich in life, I know. Wow. Yeah, me too, too excited. See you there, bye. За найзуудаа Монгол явах онгоцондоо суулаа одоо. Яасан ч. Яна би одоо гэр мэрийнхэнтэйгээ уулзсан догтлоод. Йоо, яна догтлоод ичээд байна. Ямар юм бэ ч та. Ердөөсөө олж харахгүй юм. Хаана байгаа бэ? Манай эгч уйлж гин guys, би харуулъя. Йоо. Энэ ингэ найзууд нь бэлэг өгч гин. Авах юм уу яах вэ? Ийм олон цэцэг авлаа. Даанч буруу талаар нь гарч ирлээ. Би Айгу мангар. Хүний хувцсаар өмсөн баг. За уйлсаа. Йоо. Зүгээр л. Йоо, зүгээр л. Амар ондгоо. За. За та нар нэг гоё зогсчих. Тийм үү. Үгүй яриа харагдахгүй шүү. Нэрээ харагдахгүй шүү. За, Монгол хүйтэн байна, хэдэн градус юм бэ? Оо айгу дулаахан мэрч 100 юм ааш. За, энэ надад ирсэн цэцгүүд байна. Би сая жоохон уйлаад авраагаа унагаачлаа. Энэ миний арай өгсөн цэцэг байна. Энийг чи өгсөн? Энэ ягааныг Батгаа чи өгсөн. Тэгсэн. Энэ цэнхрийг чи өгсөн. Зөв. Энийг манай найзууд өгсөн. Тэгс. Зөв дээ? Хамгийн гоё нь миний цэнхэр өнгөтэй байгаа зү. Тийм бай. За найзуудаа, би гэртээ ирсэн. Гэртээ ирлээ. Царайлаг юм а тийм. За. Намайг хэлсэн хөө. Намайг хэлсэн баха. Ингээ одоо найз гэсэн. Намайг ч хэлээ..